20 дууны төсөвтэй холбогдуулаад бас энэ төсвийн үрэний мэдээлэл төсвийн төсөөллийн үйл нэцлийг бол хэлцэж байна. За тэгэхээр би зүгээр 1 2 3 зүйлийг онцолж хэлэх гэж байна. Энд юу гэхээр нэгдүгээрт төсвийн үрэний мэдээлэл бол өөрөө энэ макро эдийн засгийн үндсэн үзүүлэлт. Ирэх оны төсөөлөлт хамаглал өөрөө ямар байх вэ? Ирэх онуудад бид нар ямар эдийн засгийн бодлого баримтлах уу гэдэг гол үндсэн ерөөсө бодлогын баримтчил бол энэ төсвийн үрэний мэдээлэл байгаа. Тэгэхээр бид нар улсын хурлаас дөнгөж энэ 7 сарын 7-нд батлагдсан төсвийн шинжилгээ хуулиудын хүрээнд бол төсвийн хүрээний бодлогын баримтчгийг хэн баталдаг байх, хэн босруулдаг байх, хэн төсөөлж оруулж ирдэг байх юм. Энэ чиг үүргийн гол ялгаа заагуудыг бид нар нэлээ гаргаж өгсөн. Яг нь нэг талдаа 7 сард батлсан ч гэсэн бид нар энэ ирэх оноос бол бүр утгаар хэрэгжих хэрэгтэй байна. Тэгэхээр би хэлэх гээд байгаа гол зүйл юу гэхээр бид нар ерөөсөө төсөөсөө өмнө эхэлж бид нар заавалчгүй төсвийн хүрээнийхээ мэдээллийг хилцдэг байх энэ дэгийг одоо энэ өнгөрсөн оноос хийгээд тогтоож эхэлсэн байгаа шүү. Өмнө нь бол та бүхэн гэрчлүүд бүгдөө мэдчихэж байгаа бах. Төсөв хилцдэг, дагалдсан баримтчч шиг дараа нь дараагийн 7 оногт нь төсвийн хүрээнийхээ мэдээлэл түүний өөрчлөлтүүдийг хилцдэг байсан. Тэгэхээр бид нар энэ жилээс эхлээд гол бодлогынхоо баримтчтэй бид нар өөрчлөлт оруулах юм уу, үгүй юм уу? Тэрийгэ эхэлж яриад тэрэн дээрээсээ үнслэх дараа жилийнхэн төсвийг төсөвлөдөг энэ хандлагын өөрчлөлтийг төсвийн үрийн шинжилгээ хуулиудын хүрээнд бол нэгдүгээр хийсэн багтаа. За хоёрдугаарх гол асуудал. Би энэ чинь өнөөдөр эдийн засгийн хөгжлийн яамны гол бодлогын газрын дарга нар, хэлтсийн дарга нар гол хүмүүсүүд би энэ чинь байгаа болов гэж харж байна. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яам дараа жилээс эхлээд төсвийн үрийн мэдгэлийг босруулдаг болж байгаа. Өмнөх хуулийн хүрээнд бол сангийн яам бол босруулж орж ижсэн бол дараа жилээс энэ гол ерөөсөө макро эдийн засгийн үндэслэл тооцоолол төсөөллийг эдийн засгийн хөгжлийн ямар оруулж ирнэ. Эдийн засгийн хөгжлийн сайд нь асуултанд хариулдаг болно. Та бүхэн жил тойрч бүх тооцоо судалгаа тооцоолуудыг бол хийдэг болох энэ чиг үүргийг бол бид нар энэ хуулийн хүрээнд бол гаргаж өгсөн байна. Яагаад вэ? Бид нар шинэ эдийн засгийн хөгжлийн яамтай болсон. Иргэдэж бид бүхний хувьд ч хүлээлт байгаад байгаа. Эдийн засгийн хөгжлийн макро эдийн засгийн гол ерөөсөө судалгаа төлөвлөлтүүдийг гаргадаг байх үндсэн чиг үүргтэй болсон. Тэгэхээр та бүхний эдийн засгийн хөгжлийн ямыг бол одооноос эхлээд энэ бэлтгэлээ хангаж яг энэ макро эдийн засгийг докторж болох бодлогынхаа судалгаануудыг би хийж эхэлсэн. Хүний нөөцөө бүрдүүлсэн эдийн засгийн хандлагын загварчлалуудыг тооцоол модулуудыг бол гаргаад хийгээд явж байгаа гэж би харж байгаа. Хэрэв яг макро эдийн засгийн газрынхан дарганч гэдэг юм энэ хүн бол та бүхэнс бидэрт мэдээлэл өгөөрэй. Та бүхэн жил тойрч яг Монгол улсын макро эдийн засгийн цаашид 5 жил өнөө дараа жилтэй холбоотой байна уу тооцоо судалгаа дүн шинжилгээг тогтмол хийдэг байх хэрэгтэй байна. Эдийн засгийн ямар загварчлалыг ашиглаад байгаа. Магадгүй хэд хэдэн загварчлалтай тооцоод хэд хэдэн хувилбаруудыг гаргаад ингэж хийдэг байх. Энэ үндсэн үүрэг бол гарч ирсэн байгаа шүү гэдгийг хэлэх гээд байна. Яагаад өгөхөр? Ерөөсөө бидний хувьд бол асуудал бол байна аа. Макро эдийн засаг дээр нэг талтаа. Өөрөө жижиг эдийн засагтай, нээлттэй эдийн засагтай нэг талтаа давуу тал нь. Гэсэн мөртлөө гадаад худалдаа хөрөнгийн урсгалаа баг бүрдэн либерачилсан эдийн засгийн өрөөсгөл бүтцтэй байна гэдэг. Тэгэхээр энэ болгон бид нар өөр өөрсдийнх нь онцлог дээр суурилсан энэ загварчлал модель хэрэгтэй байна. Би зүгээр нэг жишээ хэрэгтэй. Ягаад төрийн зохицуулалт энэ бодлогын уялдаа зохицуулалт хэрэгтэй байгаад байна. Энийг хийх ёстой газар нь эдийн засгийн хөгжлийн яам байх ёстой байгаад байна. Зангилаа газар нь өөр юм байх ёстой гэдэг нь зөвхөн их шиг хэлэх гээд байгаа. Адаглаад ажил хүчинтэй холбоотой асуудлууд дээр эдийн засгийнхаа ерөнхий төлөвлөлтийн хүрээнд бид нар шаарлалтаа мэдрэгшлийнхаа тоог нь тооцооллыг нь гаргаж түүндээ таарсан босролын эзэсрэлт гэдэг юм уу, датас сэтгэл байдаг юм уу, энэ болго гарах хэрэгтэй байна. Тэгэхээр та бүхэн ч яг энэ судалгаагаа хийж чадж гин үү? За 83. За эдийн засгийн хөгжлийн яамны макро эдийн засгийн бодлогын газрын даргаын хэм болоо гишүүний асуултанд хариулъя. Хуулийн батлагдсан хөлбөрийг аваад үзээд танилцаад явж байгаа. Эдийн засгийн төсөөллийн хувьд бол тодорхой загварууд хөгжүүлээд мөн дээр нь цаашдаа яг эдийн засаг яаж хөгжих юм бэ гэдэг бодлогын чиглэлээ тодорхойлоод тэр хүрээндээ зорилттой өсөлт болон бусад макро төсөөллүүдэд тодорхойлоод ингэж ажиллаж байгаа. Дараа жил бол төсвийн үрэний мэдээллийг манайхаас хуулийн дагуу оруулж ирэх байна. За
санхүү төсвийн судалгааны газрын дарганы цолбоо хариулт юм уу? Судалгаа байна уу гэж асуусан шүү дээ. За ганц зөргийн тэмүүлийн гишүүн тодруулчихсан. Тэгвэл би зүгээр эдийн засгийн хөгжлийн асуудал асууж байгаа. Гол асуудал нь ерөөсөө энэ эдийн засгийн хайг бодлоготлаас гол зохицуулт хийж явах хэрэгтэй. Тэрийн энэ зохицуултыг чинь хийж явах хэрэгтэй. Зангилаа газарч нь эдийн засгийн хөгжлийн явах хэрэгтэй. Тэгэхээр ерөөсөө цаашдаа энэ төсвийн үрэний мэдгэлтэй холбоотой эдийн засгийн тооцоолт холбоотой асуудлыг танаа яам дангаж хариуцж оруулж ирж байдаг байх хэрэгтэй. Бүх тооцоолыг хийдэг байх хэрэгтэй. Яг үүн чиглэлсэн хүний нөөцөө бүрдүүлж магадгүй доороо тэр судалгааны хүрээлэнтэй байж Монгол улсын магадгүй хамгийн гол ерөөсөө энэ бодлогын тооцоол судалгааг хийдэг байх. Энэ хүний нөөцийг бэхжүүлж бодлогынхаа судалгааны хүрээлэнтэй ч гэдэг юм доороо энэ төвтэй байхын бодлогыг та нар хийх ёстой байгаад байгаа шүү. Яг энэ чиглэл дээр байж чадчихна уу гэдэг асуулт асуугаад байгаа. Гэтэл дараа жил орж ирсэн яг бах байдгаараа ч гэдэг юм уу юу гэдэг шинэ юм бүрдсэн байж болно. Гэхдээ бид нар хугацаа өгöd байгаа шүү та бүхэнд. Бутн 1 жилийн дараа жилийн хавар 3 сард орж ирэхэд эдийн засгийн хөгжлийн юм энэ бэлэн байх ёстой байгаа. Эндээ хүүхдээ зорцуулж та бүхэн төлөвч чадчихна уу? За хариулт нь тодорхой байна. Бэлдэж байгаа ч гэж хэлээч гэж энэ тэгж хэлэх юм байна. За одонгийн зөвтгөрлөх шүү. Тэгж лам байна. 24 оны төсөв орж ирж байна. Төсвийн зарлага 27 их найд. Тэгэ ард иргэд энийг бас хэдийн хэмжээний их тоо гэдгийг бас мэдхгүй байх. Зөвхөн өнгөрсөнтэй харьцуулах юм бол 20 оны төсөв 13.9 их найд байж 20 оноос одоо дөрөвдөг жил рүүгээ энэ парламентын хугацаанд Монгол Улсын төсөв 2